Стилист дээр үзэгч та бүхэн сайн уу сайн уу нэвтрүүлгийг хүлэн авч үзэж байна. За бием гараг бүр таны гэрийн хомор чин зочирддаг нэвтрүүлгийн маань нэгэн шин дугаар эхлэхэд бэлэн боллоо. За энэ удаагийн дугаар маань монголчуудын сэтгэл зүрхэнд үргэлж ихшгэлж байдаг морин уурын гайхамшигтай аялалгуугаар эхэллээ. Тэгэхээр үзэгчт маань бас зочны маань тааварласан гэдэгт найдаж байна. Өнөөдөр сайн уу нэвтрүүлгийн урилгаар Монгол улсын морин уурын чуулгын морин хуурч менежер Жанцан Норвийн ууган тая хүлцээрсэн байна. За сайн байна. Урилгын маань хүлээвч хүлцээрсэнд баярлалаа. За та бүхэн ч гэсэн энэ өдрийн мэндийг хүргье. Тэгээд энэ сайхан нэвтрүүлэгт оролцож байгаадаа маш их баяртай байна. За хоёлаа нэвтрүүлгийн хуурын сайхан аялгаугаар эхлүүллээ. Тэг энэ бол мэрэгжлийн маань бас их буян байт юм а. Би үнэхээр сайхан одоо уран бүтээлчдийн нэвтрүүлэгтээ ураад яг дэрэгдээс нь энэ сайхан эрчнэр гин мэдрээ сууж захта үнэхээр жаргаж суудаг. Тэгээ саяны одоо морин уурын чуулгын дөрвөл хөгжимчдийн маань тоглосон, сонгож тоглосон бүтээлээс би тааварлцуулаа. Ер нь өндөө бол би нэрийг хэлж мэдэхгүй байна. Аа гэхдээ нэг монгол хүн учраас одоо ирж яваа цаг ч юм уу наадмын өглөө ч юм шиг санаанд орлоо л тоо. Ямар бүтээл тоглосон сая? Энэ төрийн шагналт хөгжмийн зохиолч шин зэргийн Эдрэнгийн говьор гэдэг бүтээл байгаа. Ер нь бол морин хуурын дөрвөл өөрөө 1960-ад оны үед одоо бий болж тэрнээс хойш хөгжмийн зохиолчтой өрнгөсөн бүтээлүүдэд төрөвж ирсэн. Тэгээд энэ бүтээл бол манай морин уурын дөрвөлийн одоо хөгжимчдийн тоглох одоо дуртай юм зохиолуудын нэг байна. Тийм. Ярьслаг бичлэгээ эхлэхийн өмнө хоёлаа бас ярьц суулаа. 25 жилийн түүхтэй морин уурын чуулга одоо үеэр ярих юм бол хитэн ч үе солигдсон байна. Сая чуулга маань байгуулагдчих тэр мөчө төрөөгүй эсвэл хөхд энд бас чуулгын сайхан бүтээлийг тоглоо сууж шүү дээ. Тийм, ерөөсө морин уурын чуулга байгуулагдаад 26 дахь жилдээ болж байна. Тий. Тэгээд урлаг өөрөө их байнга одоо солигдож, байнга шинээр одоо үр үндсүүд бол гарч идэг. Тэгээд энэ манай саяны тоглосон дөрвөл бол хамгийн сүүлд одоо энэ жил сургуулаа төгсөж байгаа. Залуу үе одоо ирж тоглолоо. Би танд нэвтрүүлгийнхаа урилгыг хүрэхдээ уцаар урилга хургуулсан. Тэгээд би маш их ажилттай байгааг нь мэдсэн. Та бүхний хүчин зүтгэж байгаа нэг үйл явдал, нэг үйл ажиллагаа зориулж бас таныг зочноор урьсан учраас мэдээж тийм ажилттай явсан баг. Яг ямар ажил амжуулж яв? За дараагийн 7 хоногаас эхлээд одоо морин уурын олон улсын наадам зохион байгуулагдах гээд бэлтгэл ажилтаа явж ах залгсан. Тэгээд энэ наадам маань өөрөө 10 дахь жилдээ буюу энэ жил 6 дахь наадам зохион байгуулагдах чинь. Тэгээд урд нь бол дандаа 5 сар зохион байгуулагддаг байсан. Тэгээд энэ удаа анх удаа бид нар наадам буюу үндэсний их баяр наадам энэ дэлгэр сайхан цагт хийя гэж шийдээд одоо их ажилтаа явж ирсэн. Тодтгуул олон улсын морин уурчдын наадам уралдаан. Энэ наадмын хөтөлбөрийг харсан. Тэгээ оролцох морин уурчдын улсыг харсан чи одоо юу вэ? Спортын тэмцээн шиг л. Тэгээд Монголын одоо оюуны тэгээд энэ гайхамшигтай өв соёлыг энэ олон улсын хүмүүс тоглодгийг юм уу гэж би бол гайхчихлаа. Тий. Анх морин уурын энэ наадам 2008 онд зохион байгуулагдчихад дөрвөн улсаас л оролцож ирсэн. Тэр үед Монгол, Оросын албаны улсын Буряд улс, тэгээд Бүгд Найрамдахтад Ард улсын Өвөр Монголын өөртөө зас орны хуурчид, мөн Япон хуурчид оролцож ирсэн. Тэгээд наадмаас наадам жилээс жилд морин хуур маань одоо түгэн дэлгэрч олон улсад бол хуур их тоглож сурж эхэлж байна. Үүнд манай морин хуур тоглоочнор
одоо гадаад олон улсуудад ажиллаж амьдарч байхдаа энэ морин хуура түгэн дэлгэрүүлж зааж сургаж тэрийг зөвхөн одоо нэг хүнд одоо заагаад зогсохгүй тэнд нь хамтлаг чуулга байгуулж тэгээд тэр нь улам өргөжиж одоо Японд гэхэд л морин уур тоглож байгаа 600 гаруй хүн байна гэсэн тийм тоо гарч ийн. Тэгээд түүний үндсэн дээр одоо энэ жил гэхэд 9 улсад морин хуурыг тоглож байна гэд бид нар одоо энэ далбаануудыг тавьсан байгаа. Бусад улсууд маань мэдчилгээ болгож одоо тухайн улсаас одоо морин хуурын мэдчилгээг явуулна гэж одоо ярьж байгаа. Хуур урлаачдын уралдаан гэдэг нэг чиглэл нь надад их сонирхолтой санагдсан. Хуур урлаачч юм яаж уралдах вэ гэдэг нь сонирхолтой санагдсан. За мэдээж морин уур хөгжнө гэдэг чинь өөрөө морин хуур урлаач нараас тийш шүү дээ хэвээр байна. Тэж тэрийг хөгжүүлж байдаг. А ер нь бол альваа хөгжмийн зэмсэг бол гурван оо хүчин зүйлээс болж хөгждөг гэж байгаа. Нэгдүгээр мундаг тоглооч байвал тэр тоглооч мундаг цохиолыг одоо төрүүлдэг, мундаг хөгжмийн зэмсгийг одоо тухайн үед одоо шаарддаг. Эсвэл мундаг одоо хөгжим зэмсэг урлаач байвал тэр мундаг зэмсгийг уралчхаад тэрийг одоо тоглоулах гад хүн тэ төрүүлдэг. Эсвэл магадгүй хөгжмийн цохиолчийг тэрэнд төрүүлэх тийм сэтгэлийг төрүүлдэг. А мундаг хөгжмийн цохиолч байвал тэр мундаг хөгжмийн цохиолч морин уур зориулсан мундаг бүтээвэл тэрийг тоглохын тулд тэр одоо хөгжимчин хөгждөг байгаа. А тэр бүтээлийг тоглох гэж тэр хөгжмийн зэмсгийг одоо шаардлага нь өндөрсгөх, чанаржуулах, одоо дээд түвшинд хүрэх ийм ийм үе шаттай ер нь явагддаг. Тэгэхээр энэ олон улсын урлаачдын уралдаан бол манай морин хуурын энэ хөгжилд бол заавал одоо цуг одоо тулгын гурван чулуу гэдэг шиг явж байх хэрэгтэй зүйл байдаг. А Монголд одоогоор бол энэ морин хуур урлаачдын ийм уралдаан бол эннээс өөр бол явагдах байгаа. Гэхдээ олон улсын гэдэг утгаараа бол одоо гадны одоо хуур урлаачид оролцож эхэлж байгаа нь бол маш одоо сайн гэж бодож байна. Бурятад бол мөн хуур урлаж эхэлж байна. Японд гэхэд хуурыг бүтнээр биш хэсэгчилж одоо хийж байгаа. Тэр нь ямар учиртай гэхэлэр одоо Монголоос аваадсан морин хуурыг тоглож байх явцад мэдээж тодорхой хэмжээгээр засвар жижиг хэмжээний одоо солих одоо деталлуудын шаардлага гардаг. Тэрийг бол тэнд одоо үйлдвэрлэж эхэлж байна. Тэгэхээр явандаа бол Японд бол хуур урлах нэ гэсэн тийм эхлэл бол тавигдж байна. Тэгэхээр энэ олон улсын уралдаан байна. Яваа явандаа бас л олон улсын одоо хуур урлаачдын одоо уралдаан болж өргөжих нэ гэж байгаа. А морин хуурыг ер нь бол яаж шалгуулдаг вэ гэхэлэр урлаачт маань өрнгөсө холбоотой морин хуурын. Тэгээ морин хуурын холбоо өрнгөсө стандарт одоо гаргасан байдаг. Тэр стандартын дагуу хууруудыг бол ихний ээлжинд бол шалгалгаж авдаг. Тэгээ тэр нь бол химжээ хийх материал тий тэрнийхэн дагуу шалгаж аваад тэр хуурнуудыг шалгалгуултанд оруулдаг. Шалгалгуулт бол маш өндөр түвшинд явагддаг. Ягаад гэхэлэр морин хуур бол хийцээсээ гадна хамгийн чухал юм бол дуугаралт байдаг. Тэгэхээр тэр дуугаралтыг яаж шалгалгуулах вэ гэхэлэр шүүгчэд огт харахгүйгээр хуурыг дуургаж чадах нь тий тоглоход тэр дундаас шигшиж шалгаруулж хаад хамгийн шилдэг одоо хууруудыг хөгөөр нь шалгаруулдаг тийм. Тэгэхээр хөшгөний цаана явагддаг. А тэг хөшгөний цаана одоо морин хуур тодорхой заагдсан, нэр заагдсан цөөн тооны морин хуурчд тэр морин хууруудыг бүгдийг одоо нууц дистраллын дагуу тоглоод нэг л цохиолыг тоглоно. Тэгээд тоглоод тэгээд тэр шүүгчд бол мэрэгжлийн хүмүүс ажилтдаг одоо морин хуурын багш нар хөгжмийн цохиолчд уртын дуучид ягд гэвэл уртын дуу гэдэг бол өөрө морин хуураас бол салшгүй холбоотой байдаг учраас тэр морин хуурын одоо хөг аядан ямар байгааг бол уртын дуучид бол мэддэг. Тэгэхээр энэ одоо мэрэгчлийн хүмүүс сууж шалгаруулаад тэгээд гурван үе шаттай явагддаг. Тэр нь одоо мэдээж сайнаасаа тийм ээ шилж сонгож шалгаруулж хагаад хамгийн сүлд одоо таван морин хуур 3 дугаар шатанд үлддэг байгаа. Тэр таван морин хуурыг шүүгчд мэн өөрсдийн гараар үздэг. Үзэн гэдэг чинь нэгдүгээрт гарт хэрэгтэйхэн байгаа тийм ээ. Тоглоход яг ямар мэдээж сонсохоос илүү яг барьж үцхэд тийм ээ ямар байна вэ гэдгийг нь хардаг байгаа. Тэгээд тэрийгэ мөн далдаас дахиад одоо сонсож үзээд
Тэгээд одоо шилдэг морио уурыг одоо шалгаруулдаг байгаа. Тэгээд 2014 онд шалгарсан одоо манай морио хуур урлаачийн одоо хуурыг бол маш их өндөр үнэ хаялцсаж хүн авах гэдэг. А ер нь бол тэр урлаач бол өөрөө зархаасаа илүү нөгөө мундаг хуура мундаг хүнд хэмсэн гэж боддог. Ягаад гэвэл хичнээн мөнгөтэй байгаад тэр сайхан дуутай хуурыг тийм ээ аваад гэрчлүүлгээр тавьчих юм бол тэр үнэхээр харамсалтай байдаг. А тийм учраас урлаачт маань одоо хуурчд та өгдөг. Нэг харамсалтай юм болж исэн. Яг нэг урлаач уралдаантай холбоотой 2008 оны тэ 7 сарын 1 юм болсон шүү дээ. Тэгэхэд манай бүх морин хуурууд алга болсон. Тэр дунд морин хуур урлаачтын уралдаанд төрүүлсэн морин хуур алга болсон. Ягаад тэгэхээр нөгөө шилдэг нэг морин хуурчтай өгчихсэн байсан. Тэр маань тоглож байсан. Тэгээд алга болж исэн. Гэхдээ хуур бол хизээд танигддаг. Хизээ нэг цагт мэдээж тэр хуурыг монголчууд өөрсдөө энэ сайхан одоо хуурыг тахиж хүтдэг юм чинь хаа нэг газар айлд тийм ээ тэрийг тахичихсан байгаа байх гэж бодож чинь хизээ нэгэн цагт тэр хуур олдно байх гэж бид нар боддог. Эхнээсээ 10-аад морио хуур алга болсноос 2-3 хуур бол алдаад байгаа. Тэр нь их санаа олдсон л та. Манай хуурч руу нэг хуцтад таньдаг хүн нь. За өөрийн чинь хуурт нэг л адилхан хуур энд нэг хүн барьчихсан. Хуур заалгамаар ингэж явж байгаа юм гээд. Тэгээ очиод үтсэн чи яг нөгөө хуур байдаг. Тэгээ хаанаас авсан гэсэн чинь худалдаж гэлж байгаа. Одоо яг энэ мэрэгжлийн морин хуур тоглооч нар чинь зөвхөн өөртөө зориулж хуур захилж хилэгдэх учраас тэр болгоно нь бүгд онцгой, содон танигдахаар байдаг л да. Тэгэхээр бид нар бол тэр алга болсон хуурууд байна. Хаа нэг газар байгаа гэж найдаж хизээ нэг үзэр олдож тэрийгээ дахиж ихшгэлүүлэх тийм боломж гарна да гэж боддог. Яриа ийм сайхан шүү дээ. Ингээд одоо энэ уралдаантай холбоотой нэг асуулт асуухад л таны магадгүй хизээч ярихгүй байсан. Яриа агуулга ингээд гарч ирлээ. За тэгээд түрүүн та хэллээ шүү дээ. Одоо Японд бол тун удахгүй хуур урлах нэ гэдэг чинь. Тэгэхээр нэг зүйл надад бол бас яхаггүй асуулт төрж ин л та. Японд үйлдвэрлээд ирэхээр магадгүй одоо нэг үйлдвэрлэл гэж ярьдаг шүү дээ. Маш олноор үйлдвэрлэгч гэдэг юм. А гэтэл үндэсний хөгжим нэг бүрчлэн сэтгэл шингээж одоо уралсан байдгаараа илүү үнцэнтэй тэр дугуурлт өдр их үн байдаг. Тим зүйл рүү орчихгүй юу? Үгүй үгүй. Энэ жишээлбэл энэ уралдаанд бол яг гараар хийсэн морин хуураар оролцоно гэд нэг заалт байдаг. Ягаад гэвэл одоо бүгд нарамт хятад ард улсад бол хуурыг бол шууд үйлдвэрийн одоо журмаар хийж байна. Капитал тавьчих чинь яг нэг стандарттай, яг нэг хэмжигдэт гүнтэй. За үр Монголын морин уур бол Монголын морин уураас ялгаатай нэг юм байдаг. Тэр бол хөглөгөөний асуудал. Морин хуур одоо илүү өтгөн одоо дуурдаг бол үр Монголын морин хуур одоо мэрэгжлийн хэлээр бол 1 тон дээр буюу илүү шингэн дуурлаг. Тэгэхээр бид нар бол энэ Монголд болж байгаа энэ Монгол морин хуурын уралдаан учраас бид нар өөрийн хөвгдээр тэгээд яг гараар хийсэн морин хуураар оролцсноо гэсэн тийм шаардлагыг бол тавьж байгаа. Тэр бол мэдээж уралдааны нэгэн том үзүүлэлт болно. А яг энэ дээр нэг бас л нэг юм хэлмээр санагдсан. Өнөөдөр Монголд бол морин хуурыг тийм сонирхолоор сурж байна. Мэргэжлийн одоо цөөхөн хитэн хүмүүс сэтгэлээрээ явж байна тийм ээ. Гэтэл өвөр Монголд өнөөдөр морин хуурыг нь үнгүй хийж өгч байна. Морин хуур сурсан хүнд цалин өгч байна. Уулсан, дулсан. Сарын бүр цалин өгч байна. Тэгэхээр тэр тэнд морин хуурыг ямар төвшөнд одоо хөгжүүлэх гээд байна? Ямар төвшөнд дэлгэрүүлэх гээд байна вэ гэдэг бол өөрөө их том та асуудал маш том бодлогын асуудал явж гэж хэлж болно. Тэгэхэд өнөөдөр мэрэгжлийн морин хуурчид маань тийм ээ одоо цалин хөлс ямар байгаа илээ тийм яг л сэтгэлээрээ тийм өөрсдийн дуртай мэрэгчлээ эзэмшчихсэн тэр морин хуурандаа хайртай тэрнийхэн төлөө өнөөдөр явж байгаа. За энэ асуудал яригданаа хоёулаа. А энэ дээр бас түгэн дэлгэрүүлэх гэж ярьсных одоогоос бараг 5-6 жилийн өмнө байна уу? Би нэг баяр наадмын үеэр талбай дээр сурвалжлагаар явж хагаад завхны мянган морин уурч хүүхдүүд хуур татж байгааг сонссон. Тэр дунд мэрэгжлийн та бүхний хувьд сонсоход ямар ч одоо алдаа мадаг байж болно. Гэхдээ миний сэтгэлийг бол үнэхээр гайхамшигтай хөдөлгөж чадсан л та. А тэгж түгэн дэлгэрүүлэх нь зөв үү танд жишээлбэл тэрийг та бас сонсчихсан уу? Сонслоо яг уу 900
99 морин урч ирсэн. Тэрнийх нь багш байдаг. Тэр багш маань морин урын олон улсын наадамд бол байнга ирж оролцож одоо шинэ сайхан юм сонсох тэр юмнаас ерөөсө хоцордгоо маш мундаг багш байдаг. Үйд одоо нэг ой болж исэн завхны. Тэгээ тэр ой хүрээнд одоо 999 морин уурч хүүхдүүдийг сургасан байдаг. Тэгээ хараад тахад бол нэлээн их өндөр хувийг бол эмхтэй. Өгтөд эзэлж исэн. Тэгээ би тэрийг бас хараад их баярлж исэн. Ер нь бол тэр морин хуурыг дээдлэн дэлгэрүүлэх тухай ерөнхийлөгчийн зарлал гарсан. А тэр зарлалыг дагаад бол хоёр талтай юм болсон. Нэг нь юу вэ гэхлээр морин хуурыг гэртэл тавьчихвал тэгэл болчих юм байна гэсэн нэг санаа гарч байгаа. Хоёрдог нь бол морин хуурыг гэртээ зүгээр тавиад зогсохгүй энийг бас тоглоод сурчих юмсан гэсэн тийм хоёрдах юм санаа явж байна. Тэгэхээр тэр хоёрдог санааг дагж байгаа хүмүүс маань тэр морин хуурыг хөглөөд нэг аяч гэсэн тоглоод сурчих юмсан гэд энэ чинь өөрөө энэ морин хуурыг Монголд бас дэлгэрэх тийм маш том хүчин зүйл болсон. За, UBS телевизийн 2018 онд дэлгэцнээ үзэгчтэй хүргэж байгаа яг одоо кино театруудад гарч байгаа Говийн дом гэдэг уран сайхны кино маань яг таны саяны хэлсэн хоёр дахь агуулгыг яг харахгүй Монгол улсын ерөнхийлөгчийн зарлигт бол айл бүр хоймортой морин ураа залья гэсэн үг үсгтэй. Тэгээ тэрийг илүү амь оруулах утга учиртай байлгахыг Монгол хүн болоход тэрийг магадгүй нэг зөв татчихдаг тийм болё гэсэн агуулгад бидний энэ бүтээлийн манд зорилго оршиж байгаа. Бид нар тухайн одоо үед морин хуурын жижиг одоо засварын одоо газар тэнд ажиллаулъя гэж бодчих. Тэгээ магадгүй морин хуур гэртээ байгаа морин хуурыг яхаа мэдхгүй алга болчихсон ч гэдэг юм. Юунд дутцсан, юунийх нь тохиргоо алдагдсан болоо гэд мэдхгүй байгаа хүн байл. Хуураа барьж ирээд мэрэгчлийн одоо засвар чит урлаачтаас зөвлөгөө аваад тэр хуураа одоо тухайн үед нь засаж болдог бол засуулаад том хэмжээний засвар ивэл одоо засуулах тийм боломж тэр холбоо одоо бид нар үсгий гэж бодож байгаа. За, сайн сайн нэвтрүүлэг маань онцлон ирсэн хувь зочныхоо зочиндоо зориулсан юм цаг байдаг. Тэгээ я харахгүй та одоо тун утахгүй болох гэж байгаа энэ одоо симпозиум наадамд зориулж хойлоос ярианыхаа эхлэл хийлээ. За, хувь уран бүтээлч рүү яриагаа хандуулъя гэж бодож байна. Тэгээ миний хувьд бол эмхтэй хүм морин уур тоглож болдгоо гэдгийг үл харахгүй танаар анхаарсан л та. Энэ хятгсыг хялгасаар хөрөөдж их шиг гаргаж байгаа үндэстэн бол тий байхгүй байгаа хүн өөр үндэстэн байхгүй байгаа. Тэр хялгасыг хялгасаар хөрөөднө гэдэг бол хийл бол метал утсыг хялгасаар хөрөөднө. Аа хялгасыг хялгасаар хөрөөдөхлөр бол яг явж явж хэрвээ сайн үзэх юм бол энэ бол яг амьд их шиг байхгүй юу? Амьд их шиг байна. Амьд бүр сүнстэй. Сүнстэй их шиг байна. Та
Одоо манай гэр бол урлагийн гэр бүл одоо хүмүүс сайн мэддэг болж байна. Аав минь урлагийн өм өөрөө одоо хүүхдүүдээ 3-ын 3 хүүхэд нь урлагийн одоо зам руу орчихсон явж байна. Ер нь одоо ажиа тахад урлагийн хүмүүс хүүхдүүдээ урлагийн хүн болгох нь илбэг байдаг. Ягаад гэхээр тэрний зовлон жаргалыг мэддэг. А тэр урлаг донд өссөн хүүхэд өөрөө хөгжмийг ерөөсөл би сэтгэлээрээ мэдэрдэг. А тэрний төлөө зүрх сэтгэлээ зориулахад магадгүй бэлтгэгдчихсэн байдаг. Тэгэхээр яах аргагүй одоо аа минь холбоотой яах аргагүй энэ мэрэгжлийн эмгхтэй морь хуурч гэдэг одоо санаа санаачлагыг манай бачлуун багш аав хоёр одоо ярьж байж хийсэн. Монгол орон нутаг даяар одоо эмгхтэй морь хуур татдаг хүмүүс бол маш их байдаг. Хөдөө тэр сайхан уртын дуугаа тоглоно, татлагаа тоглоно, биелгээгээ тоглолчихно тийм ээ. Тэр инг ботгоо болохоор одоо тоглолдог юм гэл ийм байдаг л та. Гэхдээ яг тайзан дээр мэрэгжлийн төвшөнд бол гарч эхлэегүй байсан. Тэгээд тухайн үед морин хурын чуулга байгуулагдахаас өмнө мэрэгжлийн эмгтэй морин хурц сургаад үзье гэд ярьсан юм шиг байна. Би ч одоо тэгэхэд чинь багш аа хоёр нийлээ л. Тэгэхэд чинь дөнгөж л 5 дугаар ангийн хүүхэд гэдэг чинь 12 хон 11 хон настай. Ийм хөвгт чинь ямар юмнийх нь мэрэгчл сонгох зориг тодорхойлж мэдхгүй. Гэхдээ би морин уур тоглохоос өмнө төгөлдөр уур тоглодог байсан. Тэрийг бас л сонсглоор нөгөө гэр төгөлдөр уур байгаа. Баян хөгжим сонсож байгаа юм чинь. Нэг ядаж маа муу наашир тоглолч гэж хэд гэмүү. Тэгэл дүүтэй хоршоал бас төгөлдөр уур итэр тоглолчдаг л байсан юм. Тэгэл тэрийг хараад энэ нэг ямарч байсан нэг юм байж магадгүй гэж бодсон юм байлгүй. Тэгээ тэр үед ч гэсэн манай гэрт бол маш их урлагийн одоо хүмүүс их ирдэг байсан. Жамин одоо гээд мундаг манай бачлуун багш юм байна. Багш гэрт ирдэг байлаа. Чулуунгаа ирдэг байлаа. Ерөөсөө л одоо тэр үеийн одоо Монголын том том сэтгүүлчнүүд ирдэг байсан. Тэгээд бачлуун багш аав хоёр шийдээд тэр үед одоо эмгхтэй мэрэгчлийн морь урч бэлтгэж эхэлсэн. Мэдээж эрэгтэй хүний тоглодог хөгжмийг эмгхтэй хүн тоглоно гэдэг бол маш их төвчээр шаардах байсан учраас магадгүй урлагийн гэр бүлээс сонгоё гэж шийдсэн байж магадгүй гэж боддог. Яагаад гэхээр яг тэр үеэр нэг хүн ч юм уу байвал замаасаа буцах магадлал өндөр байдаг. Тийм учраас тэр үед 3 эмгхтэй илсэж орсон. Нэг нь болохоор Эрдэнтес манай Уянга гээд морин хуурч ирсэн. Тэр морин хуурчийн маань одоо ихч нь Хөгжин бүжгийн одоо коллеж буюу одоо Монгол улсын консерваторийн хуурчрын мундаг багш байдаг. А манай Уянгагийн аав нь хөгжим тоглодог Эрдэнэттэй нэг хамтлагт ажилладаг. Бас л урлагийн тийм ээ гэр бүлийн хүн байгаац. За гурав дахь бүсгүй маань Оюуна гээд Сэлэнгээс ирж исэн. Мөн одоо хөгжмийн багш явах юм байсан. Тэгэхээр энэ бол ерөөсөөл томчууд юм бодлогоо ядрахт нь бодлогын асуудал байсан байх гээд байгаа юм. Тэгэхэд бид гурав би бачлоон багш дээр ороод Уянга маань Батбаяр багш дээр ороод а нөгөө охин маань баасан хүүгээд морин хурын багштаар орж исэн. Тэгээд сурах явцад мэдээж тэр дан ирчүүдтэй тийм ээ сурдаг. Тэгээд нөгөө Оюуна гээд охин маань 8 дугаар ангиасаа одоо мэрэгчлээ өөрчлөх тийм шийдвэр гараад гарч исэн. Харин Уянга бит хоёр морин хурын чуулга яг тэр үед байгуулагдаж таарад тэгээд бачлуун багш минь одоо хоёр эмгхтэйгээ яг л дунд нь суулгаад чимэг болгоод ингээд оруулаад тэгээ морин уурын чуулга маань өнөөдрийг хүртэл ингэж хөгжиж ирсэн маань энэ мэрэгчлийг эмгхтэй хүн тийм ээ тоглоход хэцүү юм байна шүү гэдэг энэ одоо тэр бэрхшээлийг давхад одоо тусалсан болов гэж боддог. Магадгүй морин уурын чуулга байгуулагдаагүй байсан бол бид нар төгсөөд хаана орох вүлээ. Эмгхтэй морин уурчийг ажилд авах газар байх болов уу ч гэдэг юм уу эсвэл заалах хүн байх болов уу гэж тийм айцтай байж магадгүй байсан. Гэтэл одоо эмгхтэй морин уурчаар л заалгамаар гэж ирж байгаа тийм хүмүүс бас байдаг. Тэгээд бит хоёр тоглож эхэлснээс хойш маш олон одоо эмгхтэй морин уурчид мэрэгжлийн болоод мэрэгжлийн бус одоо сургалтууд тамрагдаж маш олон морин уурчид төрж гарч байгаад одоо маш их баяртай байдаг. За та хоёрын хувьд тэгвэл ер нь хэцүү зүйлтэй яаж хуваалцдаг вэ хоорондоо? Тэр бит хоёр ерөөсөө маш багасаа одоо цуг байсан. Бит хоёрт бол ярилцах одоо бэрхшээлтэй мэрэгжлийн чвэ, амьдралын чвэ одоо сайхан одоо найз
сайхан хань битээр байсан. Магадгүй хоёулаа биш ганцаараа байсан бол өнөөдөр хүртэл явахгүйч байх байсан баг. Одоо уянгаа маань Америк нэгдсэн улсад ажиллаж амьдарч байна. Гэхдээ тэндээ мөн л морин хураа заад сургаад тэндээ бүрэн хэмжээний бүр концерт хүртэл шавнараараа хийлгээд тэнд бас морин хураа та дээдлэн дэлгэрүүлж сурталчлах үйлсэд одоо өөрийн тухайн нэрээ оруулаад л явж байгаа. Тэнд хэсэг хугацааны одоо сургуульд сураад одоо буцаж ирээд надтай хань болж одоо ажилнаа гэж амласан байгаа. За, хоёулаа яг энэ яриан дээр дэлгэцэн тэдэн орон анхаарлаа хандуулъя тийх үү. За, за, зөксөөд. Сайн байцгаана уу? Сайн уу, сайн уу, ток шоунд оролцож байгаа хайртай зургийн дээр болон нэвтрүүлгийг үзэж байгаа нийт эзэгчтэй энэ өдрийн халуун мэдэрвээ. За, ууган туяатайгаа одоо нөхөрлөө найзлаад бид нэлээд олон жилийг хамтдаа өнгөрүүлжээ. 1990 онд анх хүчин бичгийн донцорхолт мэрэгжлийн анхны эмгтэмэр өвчтгийг шалгаруулж тухайн үед 3 өхний шалгаж авсан байдаг. Энэ мэрэгчлэр анхны мэрэгжлийн морин хурч гэсэн мэрэгчлэр энэ сургуулийг төгсөж өмнө дараа Монгол Улсын морин мэрэгжлийн хамтран ажилласан. Олон жилийн хугацаанд бид үерхэж нөхөрлөж нэг ангийн найзууд болон нэг мэрэгчлийн найзууд мөн Монгол Улсын морин хурамчлах нэг хамт олон болон олон жилийн хамтдаа өнгөрүүлсэн сайхан төрсмжтэй төг бидэнд байдаг. Найзын маань их олон сайхан зан чанар байдаг. Түүнээс одоо миний хамгийн дуртай баярлаж явдаг нэг зүйл бол уугна маань их сайхан хүний төлөө ажилладаг тийм сайхан зан чанартай. Тийм ч учраас одоо морин хөрмжүүлэх юм одоо уухийнхаа залуучуудыг одоо урайлж өөрийнхөө ажлын туршлагаараа дагуулж одоо энэ хамт олныг бас нэгэн бахан олж явж байгаа би маш их баяртай байдаг. За, тэгээд найздаа болон хамт олондоо удахгүй нэгэн сайхан өдөр олцохын ерөөл тавиад удахгүй болох олон том том ажил одоо хүлээж байгаа. Тэгэхээр тэр ажилд нь бас ажилтнаа амжилт хүсье. Аз жаргал эрэвлэхийг өсөн ерөөж хоёр найзаас нь бас мэдчилж байна. За, татаны суулталтай сюрприз байлаа. За, Монголын анхны мэрэгжлийн хоёр эмгтэй морин урч нэг таны яг яриан сая гарлаа. Амьдралынх нь сайхан найзд бас миний хувьд одоо өнөөдөр сайхан юм да. Захим ертөнцөө хүсэлт тавиал. Найзын та нэг видео бичлэг хийлгэж ирүүлээч гэдгсэн. Америкт шүн таарсан. Тэгээд энэ чин сэтгэлийн мэдлэгийг танд олон хамт олонд нь ирүүллээ. Энэ хамт олонны маань гинтийн бэлэг байлаа. Үнэхээр бүр гинтийн байлаа. Маш сайхан байна. Тэгээд ерөөсөө морин хуурыг сонгосон хүмүүс хизэд морин хуурд бол зүрх сэтгэлтэй үнж байдаг. Тэрний маань одоо хамгийн тод жишээ маань уянга байна. За. Морин хуур за альва хөгжмөр бол хүний сэтгэл дотор байгаа олон өнгийн утсыг бол ингэж хөдөлгөж болдог гэдгэлтэй. Одоо урлагийн хүмүүс голцоо тэгэж төсөөлж ярддаг. Жохон уйтай, гунигтай үе бол ихшгэлүүлж олно. За, баяр жаргалтай үеийг ихшгэлүүлж олно. Та юу н сэтгэлийнхээ юм хөөрсөн, баярлсан, эсвэл гуйсан үедээ хуура барьж авдаг уу? Гуйсан сэтгэл унсан үедээ хуура сонсохоос айдаг. Айдаг аа. Айдаг. Ер нь бол яг сэтгэл хөдлөд бүр зүгээр зүгээр. Бүр за тэгэр би юу гэж боддог вэ гэхээр аавынхаа хөгжмийг тоглоод бол ойлж исэн үуч байдаг тайзан дээр аавыгаа үгүй болоход би хуура барьж чадахгүй гэж боддог. Тэгэхээр би аавтайгаа цуг тайзан дээр хуура тоглож цуг нэг тайзан дээр гарч байгаа би маш их азтай. Энэ цаг үед төр хуура тоглож байх юмсан. Аав маань анх хуур сураал байж хахад чи нэг хоёр дахь мэрэгчлэлтэй болохгүй юм уу? Чи 40 хүрчээ л хуура бариа сууна гэж байх уу гэдэг дэгдэгсэн. Тэгэхэд би өнөөдөр аав минь байгаа учраас би хуура барьж байна. Дээр нь бачлуун багш маань юу гэж цагтжсэн бэ гэхээр
чи бол эмгэгтэй мэрэгчлийн анхны морь уурчаа. Тийм учраас чи бол үлгэр дүүрэл болж явах ёстой. Чиний үг үед орон зай чи зүгүрнэ. Тэр үед эмгэгтэй морь уурчдын зориг мохох үе ирэх вэ. Тийм учраас миний охин хуура битээ хаяраа гэж хэлжсэн. Тэгээ энийг бодож би аль аль мэрэгчлээ хослуулж одоо явах юмсан гэж бодож хичээж явж байна. Одооний одоо тоглож байгаа цохиолууд бол маш одоо хүнд одооний залуучууд маш их чадварлаг болж байна. Гэтэл тэднээс хоцрохгүй юмсан гэдэг одоо хичээгээд л явж байна. Аль аль талынхаа л одоо цахиасыг биелүүлээд хуура сайхан бариад уянгаагаа хүлээгээд би уянгаагаа ирэх юм бол сайхан хуура уянгаа маань тоглоод эхлэхээр би хоёр дахь мэрэгчлээ илүү төлөхөө одоо ажиллах тийм боломж нэгт баха гэж бодож байгаа юм. Хуура тоглоо тайцсан дээрээ байх зохион байгуулалтын ажил хийгээд хүн удирдаад зохион байгуулад явах хоёрын аль нь танд амттай байна өнөөдөр бод хуура тоглох. Би өнөөдөр үртэл хажуудаа суусан бэлтгэл дээр суусан хүүдэд хэлчихлээ. Таны ажил гайгүй юу гэл. Зааст их чинь нэлээд ажилттай. Хэвээ 8 л чиг л байна да. Энэ яг хуура тоглох энэ үед ямар сайхан бай юу ч бодохгүй гээд өглөө хүн бэлтгэл хийж явахдаа хэлчихсэн. Яг л тэр тоглож байгаа тэр тоглолтын дээр яг тэр мөчөд би юу ч бодохгүй. Зөвхөн тэр хуурлуугаа тэр цохол руугаа орж тэр сайхан одоо жаргалыг бол эдэлдэг. Гэхдээ тэглээгээд би энэ хуурийнхаа төлөө гэсэн одоо энэ ажлуудыг бол аль болох чадлахаа хэрэгээр одоо явуулахыг хичээж байна л та. Бага насныхын яриа руу эргэд орё гэж бодож байна. Хөгжим бүжигт сурж исэн хөгжимчд тэр баг насныхаа дурсамжийг төсөөлж ярахтаа ерөөсөө л хичээлэл байдаг гэсэн юм шиг байгаа тийм үү? Тэр үнэн үү? Ер нь бол хичээлээс гадна маш их сайхан юмнууд бас давхар байна. Ерөнхий эрдэмт сурж байгаа энгийн одоо сурагчдыг бодвол бид нар бол маш их ачаалттай байж л. Ягаад гэвэл ерөнхий эрдэмт хичээлээ үзэн дээр нь мэрэгжлийн одоо яг дагансан тэр хөгжмөө үзэн дээр нь нэмэлтээр одоо төгөлтөр хуур онол сонсгол гэдээ бол маш их ачаалттай маш их хичээлүүд ордог. Өглөөнөөс орой хүртэл хичээл хийн. За тэгээд хичээлээ дуусчихад бас болоогүй тоглолт тийм ээ тоглолт үзэн өөртөө тоглоно маш их завгүй. Бусад одоо хүмүүсийг бол бодвол тийм л бага нас маань өнгөрлөө. Тэгээд морин уурын чуулгад ч ихсэн 8 дугаар ангиас эхэлж ажилласан болохоор ерөөсөөл амьдралын одоо энэ том замд их л эрт гарцсан болоо даа л гэж бодогдтук уянгаа хтер. Та айлын ууган охин. Тэгэд би бол яг хөгжимчдийн амьдралыг бас мэднэ л дээ. Яг гэвэл миний төрсэн ах дээрээсээ хоёр дахь ах маань морин уурч мэрэгчлээ. Аа тэгэд бид чих олоола хүүхдүүд байсан учраас одоо гэрийн ажлууд ингээ хуурлаж хийгддэг шүү дээ. Тэгэхээр хамгийн хөнгөн ажлууд манай тэр хуурч ахт маань тохиол таардаг байсан. Тэгээ одоо бусдын бид нар хийдэг. Яг тэгэхээр одоо ялангуяа юм чавхтас төгжмийн хөгжимчдийг бол хуруугийн гарын хайрлах хэрэгтэй гэдэг. Яг тийм байдаг. Одоо чирэл та гэрийнхээ ажлаас чөлөөлөгдөг ээж нь одоо юу ч хуураал тогл гэдэг ч юм уу те. Баг байхад бол яг хуу нөгөө чухал шалгалт ч юм уу. Болохын өмнө бол юм угаах одоо гурил илтгэх гэдэг юм уу. Ийм булчин чангалах юм гэдэг бол хийхгүй байвал зүгээр байдаг. Яг гэвэл нөгөө бэлдсэн юм маань булчин чангараад тоглоход айгүй хэцүү болдог. Дээр нь одоо үхэр сааж чадахгүй гэл одоо үеийнхэндээ бол зэмлүүлж л явлаа. Тэгэхээр мэдээж хөгжимчин үүний хамгийн чухал юм бол гар.
одоо дуучин хүний хоолой гэж ярьдаг бол тээ. Тэгэхээр тэр гарыг бол хайрлж ийж, тэр гарыг одоо хамгаалж ийж өнөөдөр бид нар мэрэгчлээ одоо амьдралаа. Тэр ард түмний одоо баясгаж явж байгаа учраас энэ бол хамгийн том бидний цэмсэг юм аа гэж хайрладаг. Бид бол одоо хумсаа ургуулаад будаж ганглаал байж болж байна л да. Та бүхний хувьд тэхгүй болохоор жоохон хаяа тэмэр санагддаг уу? Өө тэр чи их ховор тохиолдолд болох штеп баяр одоо тий наадмын үеэр ч юм уу тиймэрхүү шинэ жил ч гэдэг юм уу тэр үед л одоо эмэгтэй хүнийхэн тэр сайхныг одоо мэдэрнэ. Тэгэл угаасаа хумсаа будах бараг бүгж зүүхийг одоо хөгжимчд хориглдог байгаа. Тэгтээ энэ бол бидний тэр сайхан жаргалын үед бол юу ч биш юм аа гэж боддог. Бид нар бол өдөр тутам тэр сайхан тоглолтынхаа хувцсыг өмсөөд сайхан нүрээ бодоод бид нар өдөр болгон бидний хувьд бол одоо тэр тоглолтын өдөр маань баяр шиг байдаг. Мэдээж бид нар өдөш орой хүн сайхан амарч ийн, хүн сайхан баярлж байгаа үед бид нар ажилдаг л да. Гэхдээ тэр баярыг хуваалцаад сайхан хуримдэр очиод сайхан голсыг хараад бид нар тэр жаргал тэр баяр баясгалан хуваалцж гээд тэр сайхан юмнуудыг бол мэдэрч байдгаар бол их ацтай хүмүүс юм болоо. Би яг нэг хөгжимчнтэй ярьжсэн санаанд орлоо л да. Яг таны сайн аливаа хүн болгоны баяртай аз жаргалтай сайхан зүйлийг бид хуваалцдаг. За түрүүн нэвтрүүлгийн маань эхлүүлсэн дөрвөн хуурчин ард би бас сонсоол яж та нэг сайхан ёслол эхэлж байгаа юм шиг ямар гоё юм бэ гэж миний хувьд бодож цуллаа. Ялангуяа морин хуур хөгжим бас хагцал гунгийн үед ихшгэлдэг тийм. Хагцал гунгийн үед ихшгэлдэг болсноос хойш зарим цохолоод яг л тийм юмд зориулсан юм шиг хүмүүс сэтгэл төрсэн байдаг. Тэгэхээр тэрнээс болж одоо жишээлбэл одоо манай аавын цагаан сувраг гэдэг бүтээлийг одоо тийм юмд тоглоход одоо аав за яг энүүн дээр энийг тоглож баймааргүй байна. Би та нарт зориулж өөр юм бүтээж өгье гэд одоо буян компанид зориулсан юм бүтээл байдаг. Тэрийг нь бас морь өрөн чулга тоглосон байдаг. Тэр нь бол тэнд бол байнга ихшгэлж байдаг. Тэр үнтэй адилхан одоо цохолууд маань магадгүй тийм сэтгэл төрүүлдэг байж магадгүй. А баяр хүник гэж ярьлаа. Би яг энэ үед л бас нэг юм санаанд орж байна. Урлагийнхан бол үнэхээр одоо сэтгэлийн тэнхээтэй хүмүүс гэж хэлж болно. Жишээлбэл Нодингийн одоо баяр наадмын концерт болсон. Морь өрөн чулга уламжлал болгоод 7 сарын 11-нд тоглож байгаа. Гэтэл тэрийг манай одоо гавьяч жижигчин 10 даа хөтлсөн. Гэтэл 10 даа ах бэлтгэлийн дундуур гараадгүй ч гэсэн гэж байна. Тэгээ буцаж орой тоглолтын дараа ирээд тоглолтоо хөтлчөөл яваад өгсөн баг. Тэгээ дараа сонссон чинь тэр өдөр хүн өнгөрцөн байсан. Тэгээ та яагаад хэлээгүй юм бэ гэсэн чинь. Гэхдээ нэгэн тал тандрын тоглолтыг чи хөтлөнгээд амлалцсан. Хүүхдүүдийн сэтгэлийг заваагаад явах гэхэл ах нь хийх юм а хичээл явсан. Кичээ. Тэгэхээр энэ бол ямар агуу сэтгэл үү тийм үү? Тэр ямар их төвчээр үү? Хатуу тэгэхдээ урлаг. Урлагийн хатуу гэдэг тал бас тэр төвчээр үү тийм ээ? Тэр үнэхээр агуу. Тэгээд тэр хүнээс ямар их төвчээр гарсан бэ те? Гэж л бодсон да тэг. Таны хувьд өөрөө яг гоцлол тоглоочийнхаа хувьд за би яг л энэ бүтээлийг тоглоно да эсвэл те яг л ийм морин урч болно да ч гэж зорилгоо нэг тугаа болгож ирсэн зүйлийг байдгаа магадгүй багш нь байдгүй. Ер нь бол анх л нөгөө уянгаа битээр маань хоёлаа яг эмхтэй хоёр эмхтэй морин урч гээл дархалцсан. Тэгэл хоёр эмхтэй морин урч зориулсан цохол гээл бас гаргацсан. Тэгэл ерөөсөө хоёлаа л тоглох хэвээр л тоглоод байдаг. Сайхан сайхан хоршлууд байдаг. А яг ганцаарчилж бол манай уянгаа нилээ сайн одоо яг уран бүтээлүүд бол төрөвсөн өрнгсөн одоо цомогтой өрнгсөн дивизитэй сайхан уран бүтээлүүд төрөвсөн тэр хооронд би чинь өөр ажил хийгээд яваад байгаа юм чи. Тэгээд ер нь бол яг аавынхаа одоо тэг тоглолтууд дээр ч гэдэм үү ганцаарчилж бол аавынхаа цохолоодыг бол тийм тоглох тохиолдолд бол нилээ байсан. Морин уурч тэгээд морин уурын чуулгын менежер Чансан Нормын ууган туяа гэдэг хүнтэй ярилцахдаа би бас өмнөх ярилцлагуудаас нь ингээд тодорхой хэмжээнд уншаад миний мэдхгүй зүйл шин сонин зүйл байна юу байна гэдэг. Хамгийн сүүлийн сонин сайхан гэсэн одонтой ээжүүдийн мисс шалгаруулах их хөөрхөн маш гэгээлэг тийм сайхан үйл ажиллагаа зохион байгуулагдсан. Ерөөсөө өнгөрсөн 7 хоног бол шуугиан тарилаа шүү дээ тэ. Тэгээ харж тэр
одоо уралдааны шүүгч ажиллаа гэсэн чи өөрөө алдарт их юм билээ. Тэгээд тэр дундаа бүр дархам бир. Үнэхээр сайхан санагцсан. Тэгсэн. Манай алдарт ихчүүдийн групп гэж байдаг. Фейсбуукийн одоо сошиал гэдэг чи өөр их сайнч юм байна. Саарч юм дагуулж байна. Тэрний нэг сайхан юм нь бол тэр групп байдаг. Тэр группийн маань одоо ахлах манай Гантуя гэдэг бүсгүй байгаа. За тэр бүсгүй маань ерөөсө хамгийн гол зорилго маань юу байсан бэ? Тэгэхээр одонтой буюу одонтой гэхлээр хүмүүс олон хүүхдтэй гэж боддог. Олон хүүхдтэй гэхлээр гэртээ суудаг гэж боддог. Хевшмэл ер нь бол тийм нийгмийн ойлголт байна. Гэтэл тэр одонтой ээж нар тэр олон хүүхдтэй ээж нар зөвхөн гэртээ суугаа зогсохгүй. Өнөөдөр нийгэмд ямар байр суурьтай байж чадах уу? Өнөөдөр нийгэмд тандсан ямар юм хийж чадах уу? Ямар дуу хоолойг тэр ээж нар хүргэж чадах вэ гэдгийг бол эхлүүлж чадсан. Энэ групп бол байгуулагдаад жил гарван л дүнгэж болж байгаа. Гэхдээ энэ хугацаанд маш олон үйл ажиллагаанууд зохион байгуулсан. Тэрний одоо хамгийн одоо нэг одоо онцлог одоо тийм ээ олон нийтэд онцлог мэдгэцсэн нь бол энэ бүс гоо бүсгүй буюу миссис шалгаруулах уралдаан байсан. Энд хамгийн дээдл 8 хүүхэдтэй ээж одоо шилдэг 29-т үлдсэн байна. Алдарт их нэгдүгээр одоо 1 2 дугаар одоо тийм. Тэгээд төрүүлсэн бүсгүй маань 4 хүүхдийн сайхан их маань мисс боллоо. Тэгээд энэ одоо миссийн тэмцээний энэ туршид маш олон талт үйл ажиллагаанууд явагдсан байна. Олон сайхан үйл ажиллагаа үзсэн. Тэгэхээр эдгээр маань өөрөө жишээлбэл оюунлаг одоо мисс шалгаруулахад тэр олон 29 ээж нар бүгд өөрийн гэсэн санаагаар төслүүд бичиж тэрийг танилцуулсан байна. Тэр төслүүдийг бүгднгийн хэрэгжүүлж болох үйс нийгэм тандсан маш чухал сэдвүүд байсан гэж үзэж байгаа. Тэгээд энэ бол бидний ажлын эхлэл. Энэ бол бидний төсөл хэрэгжүүлэх гараа юм а гэж одоо тэр манай одоо ахлагч маань хэлсэн. Тэгэхээр энэ мисс шалгаруулалт гэдэг бол зөвхөн гоо сайхан тэр зөвхөн тайзан дээр гоё хувцастай явж байгаа та биш ээ. Энэ бол би одоо тий хүүхэд л гаргана. Би одоо өөр юу хийх вдэ гэж бодож байгаа. Энэ ээж нарын одоо дуу хоолой болж байна. Энэ ээж нарт урам зориг болж байна. За ийм сайхан энэ дөрөв хүүхд төрүүлчихэд ийм сайхан байгаа юм чинь. Би ягаад ийм байж болохгүй гэж гэдэг энэ сайхан үйл ажиллагаа болсон. Бид нар тэр дөөрийн цаатар бол эрг энерг гэж байдаг бол хорвогийн хамгийн сайхан эрг энерг бол тэнд цугларч ирсэн. Тэр арга хэмжээ ямар сайхан болсон. Бүх одоо тэр оролцсон одоо тэр хүмүүс бүгд сэтгэлээр ямар сайхан хандж байна. Тэр сайхан одоо ээж нэрийг шүүн гэдэг бол миний хувьд маш хэцүү байсан. Тэгтэл одоо аль нэг нь л мэдээж одоо шилдэг нь болж л таараа. Тэгтэл бусад бүх ээж нар бол маш мундаг байсан. Тэгээд тэнд одоо шалгарсан алтан эрдний мисс маань дэлхийн одоо тэр мисс World гэд тэмцээнд оролцсон тийм. За та өөрөө алдарт ээж. За тийм бас хүмүүс тэгдгийн мориу ураа тоглоод яваад байса хизээ завнда одоо ийм олон хүүхд гаргацсан гэл. Манай ихч байдаг л да нэг хүүхдтэй бас урлагийн хүн. Бараг 20 жилийн өмнө намайг дуудаад. За миний дээ ихч нь урлаг уран сайхан гэд ганц л хөвгт гаргасаа. Тэгээ одоо ингээ эргэ харахад үнэхээр надад үлдчихэж байгаа юм гэхэд тийм ээ. Яг амьдралд энэ эмхтэн үнд хамгийн чухал юм чи үр хөвгт ирвэл. Тийм болохоор миний дөө за ястаа ихчгээ байж болохгүй шүү гэж. За тэгэл тэр маань толгоонд орсон юм байлгүй. Тэгээд ажиллаач хийгээд тийм ээ гэр бүлээч гэсэн одоо бүлээ нэмээд ингээд л явах ихчээгэл байж байгаа. Хүүхдүүдээс нь бас л урлагийн юу явж байна уу? За, ер нь бол урлагийн эдис гэдэг шиг тийм юм явж идэг. Жишээлбэл одоо манай төгөлдөр хур байдаг бол хинэн ч гэсэн ямар ч аяыг бол тоглолчдаг. Цаанаасаа л урлаг руу татагдаад байдгийн байлээ. Манай том хүү бол бас л нэг урлагийн нэг чиглэл архитекторын одоо мэрэгчлэр суралцж байна. За, удаах хүү маань хөгжинд маш их дуртай. Төгөлдөр хуураар бол дуртай аяа тоглолчин. Одоо орчин үеийн хүүхдөд ч утас л барьж байгаа юм. Игтэл утсан дээр бас л нэг юм кино шиг юм бүтээгээд тэрүүн дээр ая цохоогоод тэгээд нэг юм иж бүрэн хэмжээний кино хийчихэд үзүүлээд тах юм. Тэгээд одоо цаанаасаа л одоо л ингээл өрөөл хийхэд хүсээд байгаа юм чинь гэдэл хорихгүй тэрийг ажиглаад ямар авьяас илүү тодорхох нь ямар авьяас нь гэлцүүлж өнгөлж тэрийг нь хөгжүүлэх үү гэдгийг л ажиглалт сундаа ээж нь юм чинь тийм. Thank you.
таны төрсөн дүү Дамтан Цэрэн нийслэлийн соёл урлагийн газрын даргаар ажиллаж байна. Тэгэл бас л Монголын одоо урлагийн төлөө бодлого боловсруулалтанд гар бие оролцсон байна. Сайхан би бас нэг зураг харсан. Авто аавн дүүн та сууцсан ингээд ширээ тойроод хуралдаж байгаа тийм зураг байсан л та. Тэгэд энэ бол нэг гэр бүлийн хүмүүс Монголын урлагийн төлөө бас ингэж ярилцсад цуга их сонин содон сайхан зураг байсан л та. Ийм тохиолдол их байна биз одоо дүүтэйгээ ихчих нь биш аавтайгаа охин шиг нь биш харьцах те ажлын шаардлага мэдээж байлгүй яг хөө. Ямар санд бол аав дээр ажил барайл орохоор загнална. Тэгэл за та одоо намаг загинж яхах хэрэггүй. Би одоо юм сурах гал загинж яхах штэ гэл тэгэл. За тэгэл дүүтэйгээ ажил дээр ночоод чич гэж болж болдгоо таач гэж болж болдгоо гэдэг даргаач гэж болдгоо тиймэрхүү маягтай. Гэхдээ л одоо бид нэр одоо ийм л хувтай ийм л төөрөгтэй ийм л санаасаа одоо одон төрсөн ийм замаар л явах хэрэгтэй юм бэлгүй л гэж боддог. Тэгээд өөр өөрийн чаддаг юмараа хувь нэмрээ оруулаад л явах юм сан гэж бодож байгаа. Аливаа салбарын хөгжлийг хөгжилд нь бас тодорхой хэмжээнд хувь нэмэр оруулах зорилгоор бол их олон сангууд ажилтдаг л да. Тэгээд хүүхдүүдийн санаачлахаар энд жанцсан орон сан байгуулагдсан уу тийм анх үүсгэн байгуулагдсан. Ер нь бол аавынхаа буйд санааг нь үргэлжлүүлээ. Юу хиймээр байгаа юм? Юу санаад байгаа юм? Тэрийг нь эхлүүлэх юмсан гэж боддог. Бид нар энэ санг байгуулсаар маш олон одоо арга хэмжээнүүд зохион байгуулж байна. Тэрэн дотор одоо морин хуурын одоо тоглоуч нарын Япондх одоо уралдаан зохион байгуулсан. За Монголд бол эрдэм шинжилгээний одоо хурлууд зохион байгуулагдж байна. Яг тэгэхээр аав маань өөрөө маш олон талт одоо үйл ажиллагаанууд явуулдаг сургалт, судалгаа, эрдэм шинжилгээ, мөн одоо урлаг, уран сайхан тоглолт. Тэгээд тэр нь мэрэгжлийн болон одоо мэрэгжлийн бус гэд тэр болгонд одоо бид нар аль болох ажлыг эхлүүлэл явж байна. Энэ бол дөнгөж эхлэл бид нар аль цаашид бол маш их одоо ажил төлөвлөж ажиллахаар одоо шийд явж байгаа. Манай үндэсний одоо энэ бүх хөгжмүүд за тэгэл тэр дундаа уртын дуу гэл бүх одоо ардын урлагуд шүү дээ. Энэ бүхнийг яг л натураар нь ардын хэв маягаар нь ингээд явах илүү судалж шинжлээд илүү шинжлэх ухаанчаар хөгжүүлэх хоёрын хооронд ер нь үн цэн яаж нэмэгддэг вэ? Ер нь бол аливаа юм чинь хоёр талтай яваад байгаа. Тэгэхээр жишээлбэл одоо морин хуур гэд хөгжим байлаа гэж бодоход өнөөдөр төрөний хилтгэрт зэмсэг өөрө хөгжөөд байгаа байхгүй. Тэгэхээр морин хуур чи өөрөө ямар хэмжээтэй ямар материалаар хийгдсэн бэ гэдгээс хамаарат дууны өнгө нь өөр байдаг. Тэр дууны өнгөөс хамаарат ямар цохол тоглох вэ? Жишээлбэл арьсан цартай тэр морин хуураар бол тэр ардын нөгөө уртын дуу татлаг тэр уламжлалт юмыг тоглоход илүү тохиромжтой байдаг бол нөгөө сонгодог тийм ээ одоо морин хуураар тэр хийлийн бүтээлүүдэд тоглож байна. Гэтэл тэрэнд илүү боловсронгуй хуур шаардлагатай болж эхэлсэн. Тэрүүн зориулсан одоо манай мастерууд бол хуур хийж эхэлж байна. Тэгэхээр бид нэр яг л хос морьтой одоо унаач шиг байгаа. Тэгээ морин хуурын чуулга бол ширэн цартайч морин хууртай одоо тэр сонгодог ямиг тоглогч морин хууртай тэгээд бүтээлийн онцлогоос хамаарал тийм байна тийм бүтээлийн онцлогоос хамаарал аль хуураар юу тоглох вэ гэдгээ ингээд тухайн одоо тэр бүтээлийг хүрхэхийн тулд ингэж хоёр хууртай явж байгаа. За морин уурын чуулгын урын сангийн тухай ярьсных дахиад хоёлаа үзэгчтэйгээ морин уурын чуулгын хамгийн одоо залуу дөрвөлийнхөө сайхан уран бүтээлийг одоо сонсоод яриага үргэлжлүүлээ тийх үү. За тэгье.
За, хоёлаа морин уурчтын олон улсын наад муралдаан руугаа эргээд оръё. Тэгээд би Жанцан Оргоныг ярьцлаганаас бас уншижсэн л та. Хуурдаж чаддгүй нь баярлагдаг, хуурдаж чаддаг нь баярлуулдаг ийм сайхан өдрүүд одоо ирж байгаа юм байна. Тэгээд та бүхний хувьд олон улсын наад муралдааныг одоо жирийн иргэд үзэж сонирхох тэндээс шин зүйлийг мэдэж авах өөртөө бас оролцох юм боломж хэрэг байна. Энэ морин хурийн олон улсын наадмын өдрүүд дээр хязгаарлахгүйгээр энэ ойрын ерөөсө хит хоног бол ерөөсө морин хураар амьсгалах юм байна. Цаанаасаа тийм тохиол оо бүрдэж байгаа юм байна гэж би бодож байна. Ягаад гэхэлэр тун удахгүй 6 сарын 23 24-нд морин хурын чуулга маань Асим герт одоо иж бүрэн тоглолтоо хийх гэж байна. Энэ тоглолтыг ягаад анх санаачилсан бэ гэхэлэр морин хуур өөрөө герт байсан. Өнөөдөр морин хуур дэлхийн төвшөнд дэлхийн тайзнаа гарсан. Гэхдээ тэр морин хуур өнөөдөр яг тэр унган тэр газара яаж дуурдаг юм бэ? Энийг дуургаж үзэх юмсан гэж бид нар туршиж надин одоо анхныхаа тоглолтыг хийсэн. Тэр нь үзэгчдэд маш их таалагдсан. Тэгэхээр энэ морин хуурыг энэ амьд хөгжмийг бид нар яг л энэ гертэ сонсож байх хэрэгтэй юм байна. Энийг сонсож байх юмсан гэж бид нар шийдэд жил бүр энийг уламжлал болгож тоглохоор шийдээд одоо энэ 6 сарын 23 24-нд Асим герт одоо нутаг минь хүлэг минь гэд бүр өөр нэгэн нэртэй болгоод энэ тоглолтыг тоглох гэж байна. За морин уурын олон улсын наад маань 6 сарын 30-наас 7 сарын 5 хүртэл 6 хоног үргэлжлэх гэж байна. Тэрний дараа одоо үндэсний их баяр наадмаар мөн морин уурын одоо чуулга маань өөр нэгэн бас баяр наадам зориулсан тийм Монголын сай хоорон тоглолтоо хийх гэж байна. Тэгэхээр энэ олон сайхан өдрүүдэд Монголын төдийгүй олон улсын одоо хүмүүс маань морин хураар амьсгалах нэ. Наад маань 2 жил тутам зохион байгуулагддаг. Түрүү удаагийн 2 жилийн өмнө болсон наадам энэ наадам хоёрын хооронд морин хуур өнөөдөр хэр төвшөнд хөгжсөн бэ? Ямар шин уран бүтээлүүд гарсан бэ? Ямар шин уран бүтээлчид төрсөн бэ? Энийгээ бид нар нөгөө олон улсаас цугласан морин хуурчд та Монголынхаа ард түмэн гайхуулдаг ийм тоглолт байгаа. Тэгэхээр Монголын одоо морин хуурын орчин цагийн одоо шилдэг бүтээлийн одоо дээчс гэсэн тийм одоо татталтай нээлтийн арга хэмжээ болно. Монгол улсын морин хуурын чуулга төлөвлөж байна. Жил бүр уламжлал болгон өргөдөг Монголын сайхан орон баяр наадмын концерто түүх соёл үндэсний үрлэгээ дээдлэн биширдэг наадамчин олондоо зориуллаа. Тоглолтод Монгол улсын гавья жүжигчин Аравдан Мөнхбаатар, улсын дөрөвж эрдмийн театрын гоцл Дүүчин Батжаргал, Инх Наран, Тасалбарыг улсын филармон Тигэц Сигмэн, үнгүй хүргэлт 1900-1800. Тоглолт 7-р сарын 11-нд улсын дөрөвж эрдмийн театрын тайзнаа 19 цагаас. Монгол улсын морин хурийн чуулга. За баярлалаа. Ийм цаг завгүй үедээ нэвтрүүлэгт маань цаг гаргаж үзэгчд маань тодорхой мэдээллийг өгсөнд маш их баярлалаа. Сайнын сайнаа нэвтрүүлэг маань өөр нэгэн нэрийн бэлгтээ сайнын сайнаа нэртэй үзэг тэмдэглэлийн дэвтэр танд уран бүтээлийн амжилт хүсье. Танд нэвтрүүлгийнхаа нэрийн бэлгийг гарт олмаар байна. За. Маш их баярлалаа. За. Бичиг үсэг нийлүүлдэг юм чи ерөөсө энэ чи хамгийн том бэлэг байдаг шүү дээ, тийм ээ. За, нэвтрүүлгийн маань жаргааж бас таныг үг хэлхийг үржээ. За, ингээд Монголын ард түмэн маань өөрөө их хэмэртэй сүнслэг ийм сайхан түмэн тэрний хамгийн гол одоо бэлэгдэл хамгийн гол тэр сүнсийг хөглөдөг юм байна морин хуур сэтгэлээ одоо би юу гэж хэлдэг вэ гэхэлэр хүн амьдралд бол мэдээж сайн муу юм тохиолддог тийм ээ тэр болгоныг энэ морин хуурын хөг хэшигч нь ариусгаж явдаг юм шүү гэж хэлмээр санагддаг тэгэхээр энэ хідүү өдөр хідүүлээ сүнсээ сэрэж сэтгэлээ ариусгах ийм сайхан өдрүүд болох нэ тэгээд та бүхнийгээ энэ сайхан өдрүүдэд хүрэлцэн ирж хуурийнхан аяг шигээр хөг дангаа хөглөхийг одоо урьж байна. За баярлалаа. Тантай ярилцахад таатай байлаа. Уран бүтээл амжилт хүсье. За та бүхэн ч ихсэн маш их баярлалаа. Та бүхэн ч ихсэн уран бүтээлийн өндөр амжилт хүсье. Ихэнх үзэгчтэй UBS телевизээр сайн санаа нэвтрүүлгийг хүлээвч үзлээ. Өнөөдөр нэвтрүүлгийн манд цочин Монгол улсын морин уурын чуулгын менежер Хослол Хөгжимчин морин хуурч Жанцан Норвийн ууган туяа авлаа. Ирэх 7 өнөг шинж чамтай эргэж дуулцъя. Баяртай үзэгчтэй.